Өнөөдөр нийгмийн баялагын 95% хүн амын 5% нь хувааж хүртэж байна. Тэр 5% бол улсын их хурл, засгийн газрын гишүүд, сайд, дарга нар, тэднийг тойрсон гэр бүл, найз нөхөд хамаатан садна. 2 сая 700 мянган монголчууд хоёр намд хуваагдан талцаж 20 жил муудалцлаа. Одоо болцгой тамины. Ард түмнэрэ, ард түмнийхээ холбоонд нэгдэцгээе. Та заавал ирээрэй.